Медиа мэдээллийн нэг хурцлал дундаас хэрэглэгч таны хүсэл шаардлагад нийцүүлэн улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй 80,000 гаруй аж ахуйн нэгжийн бодит мэдээллийг нэгэн дор төвлөрүүлэн залгасан дуудлага мөрийг танд сэтгэл ханамж дүүрэн байлгахыг зорин ажилда. Нийслэл хотын сая гаруй иргэдэд шуурхай найдвартай таксигаар 24 цагаар үйлчилж хамтад пицца, чикнийг хүссэн газарт нь хүргэж зар мэдээллийг цаг алдалгүй хүргэж байна. Дуудлага бүрээрээ биднийг цэнгэлдэг хэрэглэгч танд баярлалаа. Үндэсний тэргүүлэгч 1919-50 мэдээллийн лавлах.